Натур байдаг хүн байна уу? Сайн зүгээр яг бөмбөг дэлбэрсэн юм шиг. Миний бүр ширээ амар хөдлөө гадаа гал дүрлээ. Мангар том бүр мангар том гал дүрлээ. Охон дээр. Танаа юу? Ээ? Миний шиг компьютер ширээ сайн бүр яг бүр нэг том бөмбөг дэлбэрсэн юм шиг ингээд. Амар хүчтэй хөдлөлөө. За юу дэлбэрч юу гэнэ? Харин юу дэлбэрч юу? Манаа энэ юм шиг баг. Хүчтэй дэлбэрэлт болж Баянзүрх дөрөв 26 дугаар хорооны цэцэрлэг төрөлөө орчмын суугчтай чичирхийл мэд чи what the fuck? Гадаа чи ийм юм болоод байгаа юм уу? Сайн бүр нэмээ дэлбэрчлээ гэж шааж. Сайн бүр бүн гэдэг амар юм дуугарсан шүү дээ. Тийм үү. Ямар амар сосогт дээ дүнжин гарв шүү дээ. Түгэлт бүр амар чангад дэлбэрсэн юм байна. А онцгой байдлын ерхий газрын мэдээлэл шүү дээ. Баянзүрх дөрөв 26 дугаар дүнжин гарвын уулзвар 60 тон. Holy fuck. Тавшир тавшир. What the fuck? Гал команд. Гал команд дотор. What? Бензиний машин. Оо, бүр ийм юм болцсон юм уу? Арай минь түргий. Та бид сэрэмжлүүлэг мэдээллийг. Йоо, бүр амар юм болж байна уу? Амар том дэлбэрсэн. Юуи. Хүүш, энэ одоо саяхан 11 минутын өмнө гшааж шээ. Йоо, энэ яста. Амар дэлбэрэлт боллоо сая. Энд одоо юу дэлбэрч байгаа юм бол? Аа. Дүнжин гарвын уулзвар дээр нижгэлсэн дуучин гараад аимшигтай дэлбэрэлт боллоо. Дүнжин гар авчинь юу лээ? Яг ажиохон юм биш үү баг. Энэ ингээ 10 байрагтай ингээ 500 м-с татна ингээд затагшоо ингээд айлууд байх ийм аюултай шв. Тэр цаалт надаа маа найз мэзэх хэд шв. Цаанаас иржээсэн урсгал ихээс илүү тэгээд энэ маш чатж байгаа машины цаг. Йоо! Цогнагаар цаг хаг. Кенон дээр гардаг шин. Сана. Машин шилэгдэт байгаа мó. Энэ маш чатж байгаа машины цаг. Оо, тийм биш дараа. Энэ яг л нөгөө нэг колонк руу явдаг нэг банктай тээвэрлдэг машин байна л да. Энд тэнд одоо нэг машин байна. Энд нэг машин биш. Чатж байгаа машины цаг. Шууд дараа. Энэ уртлын байшин шатлаа. За за за. Ох, хүүрэ юу вэ штэ? Энэ саны таун штэ. Яг энд. За энэ уртлын байшин руу дэлбэрэлтэнд ячлаа. Энэ байшин шатлаа да. Яана. Оо, энэ ара. Яцгаад итэр чи одоо нөгөө хөөсөн басаадтай штэ. Яана, яана, ингэх юм амар юм бэ? Хажуугаар нь тийм машин яваадах энэ хүмүүс гал гарсны мэдсэрэж ийж тойроод явчихгүй. Энэ ингээ яваад ах юм тэгээд ямар айд юм бэ? Манайха хажуугаар нас машинтай яваад ах. Тэр энэ үрдэлж штт. Тэгээ машинууд бүр юу ч олох юм шиг урд нь яваад ах юм биз та. Хол иж болдгүй юм уу? Энд чи юм галын юм ингээд нэг дэлбэрээр хүчтэй гал авалцахад энэ хажууд байгаа машин зашин хамт дэлбэр штт болно. Царимнаа тэр энэ төрлийн юм дэлбэлтэй харж исэн болохоос шүүл. Манай хусад юм юм болно гэж төсөөлөөгүй явчи. Зүгээр л яа л нөгөө нэг юу өтер шиг санагдчих шít нөгөө иргэний дайм болоод байгаа ч юм уу лээ. Гой гой гал гал чи энэ бас балаа өстэй битсэн биш үү бас. Одоо тэр дэшээ гарсан. Одоо энэ ирхүү мэтрэл бацаанууд их хараа. Юу гэж? Гой гой гал гал гинэ. Үүч бүгдөө зарчдахгүй ирхүү бацаан. Харин тэ одоо глобал руу орчихсон. Йоо гой гой гал гал их солирч шít. Йоо nice nice гал гал гэж бичсэн байна. Nice nice гал гал чи шиг юм. Ирхэл мата бацаанууд. Натро request явуулсан ч ах шиг энэ цаа. Яа. Итрэл мата бацсан бай. Яа манайх ийм тэнэг байхгүй энэ дараа. Одоо ингээл чатан дээр нь тэнэгтэй хэрэлдэс өгнө. Тусчихсан байна. Ийм доор нь бүр амар хэрүүл олоош яадах юм тэн коментер бүр. Машин олж чадаад байна. За энэ чатаар очиод унтраагач бичээ мэнэлгэн. Энэ ямар гоё шачна вэ? Таан чин байшин шатаад байна штэ. Стагууда дүнжин гарвын хажуу дэлбэрэлт болчлаа. Тэгээ яах юм би очиж унтраах юм уу? Иргүү хашлах ч юм. Цаа. Тэр чи гад команд момент дээр онцгой байдал байдал хийдэг хүмүүсний хийдэг юм аа хийн үсттэй байна. Стаг удаа муудаа гэж орч ирэв. Тэр ер нь айгүй дураараа харьцах юм аа мөн гөлгнө. Лайв хийхийн оронд баг ч гэсэн тусалвач гэж бодлоо. Энэ юу л да намайг тийш очиод туслахгүй юу да гэдэг нь энгийн хүмүүсийг оруулахгүй л да. Цагдаа нар энэ ч ингэ дараа. Ой тагшаад. Энэ ота яг иймэрхүү нөхцөл байдалд ота мэрэгжлийнхэн л ажлын таатах хэрэгтэй штэ. Ота what the fuck. Менэ чи ингээ иргэд бол зүгээр зайлаа төхөрөхтэй байхгүй юу?
Амин амин аваад тий. Гай авлуудахгүй шир. Очиж туслаач гэж яадаг юм аа энэ бэ. Ни бил хүмүүс энэ донд амьдарч байна. Гэтэ угаасаа аюултай болохоор энгийн иргэд ямар ч нөгөө нэг ийм зааварчлага мэдлэг мэдээлгүйгээр очиж унтраалцсан гэж байхгүй шүү дээ. Яах вэ? Хүрмээ бэрэ цохох юм уу? Дахиад илбэрэн шүү. Нэг аруулаач гэдэг шатсан. Эхлээд тэр машиныг харахад бол мөргөлдсөн байсан юм харагдаагүй шүү. Аа өндөр байшин руу галчин ингээд гарчлаа шүү дээ. Тэгээд үгүйшээ. Нилээ өндөрт гарцсан. Энэ байр ингээд бүхэлдээ нэрсдэлтэй байна. Яг мэдээж гал командын хэрэгцсэн хичээж явах шиг байна. Өөр хэмээн энэ утаан дотор л үгүйшээ байшин руу орчиж байгаа юм уу тий? Барайл өөр хэмээн одоо хичээж байгаа гэдэг. Галбал руу орцсон байна. Тэгээд жагт яг галбал одоо яг энэ дэлбэрдэг хэсэг нь нөгөө галбалыг оруулж ирдэг баахан машинууд байгаа шүү дээ. Бүр ил тавьцсан байдсан шүү машинаар. Гэтэ өвөл болоход оруулцсан тохтой. Ингээд төгөж очиж байна гэж байна. Эх үди тэр дээр одоо юу болж байна? What the fuck is that? Васат руугаа гарчлаа шүү. Oh no. Яа ингээл энэ чинь хүмүүс юм уу? Хүч хөдлөмөр байна. Нөөц. Хэр өт юм бол таа. Иймэрхүү юм болохоор амар хүү байдаг гэсэн. Юу хүмүүс юм хум хөрөн мөрөнг юм хумаа авах гэж амар их оролцсонс болоод улам гал дүртэж галыг улам амар болгочих гэсэн. Энд бүр амар болж байна. Манайх дүнжин тийм үү? Чингсэх дүнжин гарахт юм уу? Тажилтлын бэр тэр чигэр ээ. Наамаатны их юм байна гэнэ. Йоо, ши окей. Яна хүмүүс нь гайгүй л байгаа шээ да. Жолооч энэ зүгээр байгаасаа харин тийм ээ. Гэтэ ер нь юмиг яаж мэдв тодорхой хэмжээний радиуст байгаа хүмүүс руугаа залгаж малгаж яахгүй бол. Манай ашгаж ухаал цагаа боо юм болж байна. Яг энэ шатаж байгаа гэв нэ. Вай тэгээ зүгээр гарч ирсэн мэс тээ. Яг гараад ирсэн мэс тээ. Тэгээс яг иймэрхүү аюулгүй аюултай ийм байдлын үед бол угаасаа нэгдүгээр нь өвөл юм чинь дулаан авц амсах, хоёрдугаар нь хамгийн чухал зүйл бол бүх бичиг баримтаа авах. Ингээд чамаа хинбэ гэдгийг нотлох бүх бичиг баримтаа бол авах ёстой. Угаасаа энд ч ихсэн газар мазар хөдлөөд цунами итер болж болоход ер нь тэгдэ. Яг өөрийгөө ингээд иргэний бүртгэлээ нотлох бичиг баримтыг бидээ заавал авсан байгаарэ. Зарим арим хүмүүс гэртээ унтчих өдөө те. Харин тийм ээ. That's the most fucked up. Манайхан энэ одоо энэ яг энэ дүнжин гарын урд талд сая минутын өмнөх байдлаар энэ дээр хараа. Тэр дээр гал биш үү? Тэр айлын хүмүүсийн гар гэж хэлмээр байна. Тэр байр чадчих нараа. Энэ байр чадчих шүү дээ. Йоо, манай хэд орчих байгаа юм. Эсвэл аюу болох юм. Оо, сайн тийчээ сума тавьсаа. Гал сүнөгч нар чадхаараа л ажиллаж байгаа шүү. Харин тэд нар бол үнэхээр ажиллаж байгаа хаа. Би бол хүндэнч буруу өгөхгүй л дээ. Гэтэ энэ бол ингээд нэгэн дугаасаа болцсон. Тэ одоо энэ дэр бүгд л ажиллаж байгаа. Яа, ин гэтэ амар юм бэ? Энд гэтэ одоо энд ингээд гал унтраж байгаа хүмүүс хүмүүсийн буруу биш шүү дээ. Ер нь бол анлын хувьд гал сүнөгч юм уу тоног төхөрөмж иймэрхүү зүйлс цөөхөн байгаа нь. Угасаа юм нөгөө нэг онцгой айлын альпа агшин хүртэл хангамж амар муутай л байдаг юм байх чилээ. Ийм үед нисдэг тэрэг буудаг юм бах та. Нисдэг тэрэг мэрийг чинь clear vision-тэй байж ийж ниснэ үстэй. No. Тэгээд Улаанбаатар хотын дээгүүр яг нисэн явж гар clear vision байгаа юм. Одоо цагдаагийн байгууллагаас энэ иргэдэд чиглэл өгч мэдээлэл өгч газ үнэртэй бүсээс холдороо аюулгүй байдлаа хангараа гэдэг юм ашиг шиг байх гэж гал гарч байхад төвжлэггүй үед хүч нэмэг дэт чи юм цохолоо байх ши actually дам хүмүүс чинь түргэн аваад гэрээсээ чинь хар хүүтэнд цундраа өмсч гараа тэгээд ажил дээр очоод ажлынхаа хэрэгслийг аваад тэгээд ирээд тэгээд наашлах нь үстэ. Харин ч бүр бараг 5-6 машин ирсэн байгаа нь сайн юм шүү. Тэр байдлаа бүтэж оо шит. Ой тэр яа. Тэр барилгын цог шатаж шít. Тэр ара байр өртөж чигэр шатсан байна. Бүр тэр чигэр. Галыг одоо бүрэн унтраач чадсан байгаа. Барилгын дээгүүр шатаж чинь тэнцээ бүр. Ээ ямар амар би. Онцгойхи аврагчд энэ орц руу явж орсон байгаа. Гал бол одоо маш хүчтэйгээр дүрлзэж асж байна.
Энд маш олон айл урах амьдарч ирсэн. Энд Эрдэнэт хүний айн ирсэн байх уу гэдгээс бол айж болгоомжилж байна. За стил тэр араасан машин одроо одоо тэр дээр ингээ гал байсаар л харж байна. Одоо хажуудлын байрлага руу. Аа. Тэнд одоо энэ одоо шиг хөвтөний цаана болсон. Аа. Э Петка гэжтэй. Тэр байшин бошилтад дууслаа гал команд бол уцаа авдаг юм байна. Рейт ойрхон байт юм бах та. Йоо. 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 Тэг газар мазар унаад цас маслаа өсөрдөг юм уу? Йоо. Йоо, холоос ингэж харагдсан юм шиг явж байгааз. Аха. Тэгээд арын байшин машин хажуу мажуугаа орсон юм шиг. I think that machine халтарсан bro. Оос сүүлийн хэд өнөг амар халтгаатай байгаа шүү дээ. За одоо энэ дэр тэгээд одоо зам тээврийн осол гэхлээр чинь яалчгүй халтаргаал бах. Тэгээ нөгөө нэг Улаанбаатарын замд ерөөсөө давс мавс цацааг байгаа гэдээсэн. Тэгээд тэндээс халтаргаан том машин хүмрөө дэлбэрсэн ч юм уу те. Тийм бас болсон байж магадгүй л. Одоо тэгэл жолоочийн буруу гэсэн мэдээлэл гарч ирэх юм бол монголчууд босох байх. Тэгээ миний мэдхээр чухаг энэ сааны эдэрт хөвгчүүл бас амар их байдаг. Иймэрхүү дэлбэрэл мэлбэрэлтээс бол хүн чинь нөгөө нэг хөвгч настай хүмүүс, даралттай хүмүүс бол цочхих юм бол бас гал юунаас болсон шүү дээ. Дэлбэрэлт юунаас болсон бүү мэд. Энэ адам дүрдэг үү? Тий. Юу хэлэх вэ? Одоо яад юм байгаа мэдчихгүй. Одоо би энэ 830 зүгээр байрахгүй юу? Өнөртлөө. Тэгээ арай шөнө унтчихэд нэг болж атлаа нурж байгаа юм шиг дуграад. Тэгээ нилээ удаан дөрөгсөн. Тэгсэн чинь энэ нэг ийшээ гарсан цонхнууд нь бүгд хаграад. Тэгээд одоо ийм юм болоод энэ байр ингээд шатал энэ нэг хаан банктай байр нэг тавхан богд могд ингээд шатал. Ямар сайн байх вэ гэсэн. Тавхан бог шатсан. Энэ богныш барилга барьмааргүй юм байна. Тэгээд одоо энэ онцгойгийн сая үйлдэл зарлж гээд эн 830 дугаар байрда гал алах магадлал бол маш бага гэж байна шүү дээ. Даагуура асар их юм байдаг гэж байна шүү. Тэгээ одоо яг ингэ даралт ихсээд нэг угаарчаад оголт өгөөл ингэ явж гин. Тэгээ гадаа гараад шүү. Тий. За хүнд байна. Настаа уусаа зарим уусаа ганц манцаараа байгаа гэдэг энэ чат мат ирээл тэгээ нарах хэмжээ аваалах шиг шүү. Юу н таашаад үүс хэрчлэг та юу гэж орж юм бэ? Одоо энэ нэг дор энэ богнер л шүү дээ. Энэ богнер л зүгжрэл үүслэе гэж бухимдаад яадаг. Атай энэ олон байр нэг дор ингэж барих бол эрсдэлтэй юм байна. Тий, ястай эрсдэлтэй юм байна. За. Яа, тэр орон сууцгаар бодоо болчихсон шатаад. Одоо тэр сайн нүүл аа хийжсэн үг гэлсэн чинь цаанаагаа гал одоо тэр нэг бүрлцээд нэг утаан дотроос нэг бүтэх харагдаад байгаа юм турч үлдсэн. Ийм амир гал шүү дээ талаасаа. Яа. Анцхан адил сайд мэд янз бүрийн хүмүүс гадаа ирж энд ирж мэрсэн юм уу? Аа, суурлаад тахгүй. Жигээр их хэстэ хүмүүс нь одоо зэрэг хотын дарга мөр гон цагийн сайд мэд юу ядیں۔ Тэгэл хөөргөө босоод хувц өнөр омсчлаа гоё л дээ. Аа, хөөргөө шалаа би. Одоо ингээл хараа. Газ гэл харангууд за яг энэ хавьд бол гайгүй заяа. Дүнгууд ингээд дараа дүнжин гарав яг ард талд мөнсүлийн колонкууд зүтэй. Дахиад ийшээ яваа дараа шунхлаа байгаа. Энд яг хоохон талд нь тис юу вэ? Тис петрол юм байна. Энэ нэг муухан овш юм а болчих хэрэгтэй баг. Одоо ингэ дараа. Хотын төвдөө баахан колонктой. Аав нь энэ гал онтрааж байгаа болохоор аавдаа санаач хоо. Аа иви зайлгүй. Иви иви. Аавдаа санаач хоо. Аав нь хүүхдээ. Оо за. Өөрт байгаа одоо бүхэл мэдээлэл хэвлэлд өгөөд ярьслаг өгөөд тултал нэрээ ярьслаг өгчөөд. Тэгээ аав нь гал онтрааж байгаа хүүдээ санаа зовоод гүйж гарч ирээд аваад явж гинэ бас. За тэр иргэний өдөрт хоёр хүн гэрчтэй байгаа гэж гүйж явж байна. Оо мэн хоёр хүү. I can. Зүрх муутай хүмүүс байвал бити үзэрээ. Бүү
Хүнийхөө энэ хар та. Фээ. Энэ хүн нисээ гаад ирлээ нараа. Зүгээр л дүнжин гарын дээвэр дүнгээсээ хүн нисээ унчлаа. Буу. Хүнийхөө энэ хар та. Фээ. Яа, гал хамгаалагчтай шттэ өрөвдөлттэй юм амар ойрхон жоох чинь тий. Шатсан машинуудыг харж байна. Одоо энд. Шатсан машины галыг гал сөнөгч тунтраа чинь. Йоо, дад гал сөнөгч маань. Holy fuck. What a chat. Тэм жолооч нь амьд гарсан байна. Гал гарын бүтгүүгээр гарсан байна. Йоо. Нээж биччихээ шүү. Йоо, за ашиг жолооч нь амьд юм биш үү? Thank fucking god. Жолоочийн нэр дэлгмээргүй байна. Буруутай биш, зөв биш, одоо буруу нотлогдсон ч гэсэн ямар нэг байдлаар иргэн хүний нөгөө нэг нууц гэдэг ямийг хамгаалж үлдэх хэрэгтэй байна. Солонгос шиг нэр ус бүх хүмүүс нууцлаад те шүүхурд болсон ч гэсэн нүүр царайгийн далдлаад маск зүүлгээд малхан өмсгөд явуулах хэрэгтэй байхгүй юу гэнэ. За юу болсон яах вэ? Ха? Юу болсон? Тэгээ зүгээр дуртай нь юу алсын ах гэж асуугаад баг мэдүүлэг авч идэг ш. Анхны мэдүүлэг гэдэг юм чи амар чухал ш. Цагдаа магдаа нар ирж авах хөстэй юм зүгээр нэг Facebook-ээр лайв хийж байгаа хүн мэдүүлэг нь авч идэг ш. Хаан зүгт.